За улсын хурал энэ анхудаа ер нь нэг юм шинэ хандлага бий болгож байгаа юм байна. Хүмүүсүүдээ ил тод нээлттэй сонгон шалгуултаар хүмүүсүүдээ авч байгаа юм байна. За энэ бол зөв баха. Энэ бас нэг удаагийн ажил болоод орхигдохгүй байх гэж би ингэж бодож байгаа. За хүний эрхийн байдал бол тун амаргүйгаа хүний эрхийн комиссттой холбоотой олон асуудал гардаг. Та бүхэн мэдж байгаа. Төрүн гишүүд маань хэлсэн. Энэ үндсэн хуулинд хүний эрх хэрэгжлийг баталгаажуулах үүдсэн амьд явахаар гэхэд өнөөдөр ямар одоо байдалтай байна. Зам тээврийн онцлоос одоо жилдээ 25,000 хүн амьнасаа алдаж эрүүл мэндээрээ хохирч байна гэдэг. Энэ бол аимшигт тоо шүү дээ. Цаашлуулаад насан туршийн хүүхдүүдийн эрх амьд явах эрх нь яаж одоо хохирч байгааг үлээ та бүхэн маань бүгдээрээ мэдчихэ. Цаашлуул иргэд маань үндсэн хуулиар баталгаажуулсан эрүүл аюулгүй орчинд амьдрах энэ баталгаа эрхчлөө хангагдаж чадахгүй байгаа. Тэрийг та бүхэн сайн мэдж байгаа. Төвсөөрийн газар бол агарын бохирдлын хөрсний бохирдлоос өсгсүүлээд цаашлах юм бол хөдөө орон нутгад энэ уул уурхай дагсан энэ ашиг завшаан алт хөөцөлдсөн энэ үйл ажиллагаанаас чинь болоод бол маш хүнд ийм байдалд хүрээд байгаа шүү дээ. Төрөн бас гишүүд хэлж байна. Аюул сайхан гишүү хэлсэн. Албан тасалгааны цонхоор амьдрал болж байгаа тэгээд нэг одоо бичиг тоотнаас шашны явуулаад тайлан илтгэл бичээд ингээд суугаад байх юм бол энэ хүний эрхийг хангахтай холбоотой асуудал дахиж гарахгүй хаа. Өмнө нь одоо хангалттай болон зузаан бот илтгэл тайлан ирүүлдэг өгдөг авалцдаг. Тэгээд ийм хэлбэрээр явсаар байгаад өнөөдөртөө золгосоо. Өнөөдөр Монгол хүн одоо өргөн удам газар нутгтай. Тэгээд тэндээ одоо уламжилж ирсэн нүүдлийн ах амьдралаа эхлээд явах тийм боломж хүмүүдэж байна шүү дээ. Та бүхэн мэдээ харж байгаа бох. Төвийн баруун талын аймагуд одоо гантай. Энэ өвөл одоо хайшаа өвөлчихөө. Ер нь одоо байдал нөхцөл бол аимшигтай байгаа шүү. Тийм учраас бол та бүхэн маань нилээ явдаг, үздэг, хардаг тийм байхгүй болохгүй. Өнөөдрийн одоо энэ үндсийн шууд би сонин гарчглаа сууж байна. Энэ мэдээллийг бид нар бол байнга авчаах хэрэгтэй учраас одоо энэ жишээлх юм бол согтуу жолоочин буруугаас гурван хүүхэд өнчил шоцорлоо гэж. Цагдаагийн алба үүргээ гүйцэхэд өвжсэн хүн нэг одоо согтуу этгээдийн гарт алтан амнасаа алдаж байна шүү дээ. Тэгэхээр энэ хүний эрх одоо Монгол улсад ийм хэмжээнд хүртлэх дөрөйдсөн одоо уг үндэс нь хаана байгаа юм бэ? Тэрийг та бүхэн маань одоо үзэж байна уу? Гэдэг л ийм л юмыг би асуух гээд байна л да. Та бүхэн маань бол 2000-ад оны ихэр одоо Монгол улсын их сургуульд академич Наран Гэрэл, доктор Лүндэн Дорж энэ профессор багш нарын одоо удирдлаганд бол суралц суулсууд байна. Тэгээд тэр үед одоо багш нар бол бичээд ирсэн бүтээл төрөлдөө бол энэ монголчуудын одоо төрт ёсны уламжлалт үзэл сэтгэлгээ үүргийн сэтгэлгээтэй ард юм шүү. Эх үүргийн одоо нэгдэл хаана байна? Үүрг нь одоо өмнө талдаа явж ирсэн шүү гэж ингэж бишээд байсан. За, батард нэг шунд 1 минут өгье. 90 онд бид нар шинэ нийгмийн харилцаан шилжсэн. Тэгээ энэ 10 жилийн хугацааг дуулаад 2000 оны эхнээс энэ эрдэмтэд профессорууд чинь одоо сануулад байсан байж тээ. Та нар бол одоо яг гарахын шавнер учраас энэ талаар ямар одоо үнэлт үнэлттэй байдаг юм бэ? Үнэхээр одоо монголчуудын уламжилж ирсэн, хүний их гүрнээс 2000 гаруй жил уламжилж ирсэн энэ түүхэн уламжил их сурулж үзээд байх юм бол үүргэл одоо биелүүлээд байх юм бол эрхэн цааталт нь хангаж байгаа л одоо ийм үзэл ухамсартай ийм зарчим тавьж ирсэн байж тээ. Бид ч өнөөдөр одоо гэр бүлдээ эцгийнхээ үргийг биелүүлэл байх юм болов гэргийнхээ одоо мохорт жаргалтай тавтай байх тэр эрхэл одоо хангагдаад байгаа. Ийм зүгээр энгийн ойлголт шүү дээ. Тэгээд энэ
хүн өөрийнхөө одоо хүн бол төрсөн хувьд хүн өөрөө ямар үүрэгтэй байх юм бэ? Үр хөвгдүүдийн хүмүүс ямар үүрэгтэй байх? Бүгднгээс нэх уу таарвал та. За. За саналаараа тоогоо өргөтөө хэн хариулах вэ? За санаачлах та. За 83 дугаар микрофон төлөөлөө хариулж. Гунаан нэр төвшөж. Батэрдэн гишүүний асуултанд хариулъя. Тэгэхээр тантай санал нэг байна. Өнөөдөр бидний сэтгэлийг зовоож байгаа асуудал яхаар аггүй инхэн цагт амар өгдөж байгаа энэ хүмүүсийн тоо асуугаа. Зам тээврийн ослоор гэр бүлийн хүчирхийлэл өөр одоо үлдэрийн ослоор ингээд нас орж байгаа. Хөдөө орон нутагт эмнэлгийн тусламж авч чадахгүй нас орж байгаа энэ асуудал байна. Бид нэр төрийн үйлчлэг хүртэмжтэй болох тал дээр анхаарах ёстой. Бид нэр хүний хэрэг ам үндэсний хөтөлбөрийг 2003 онд батлсан байгаа. Энэ хөтөлбөрийн хэрэгжилтэн дээр бид анхаарах ёстой. А энэ дээр бид нэр соён гэрэлх ажлыг хамгийн дөрөнд хийх ёстой гэж харж байгаа. Өнөөдөр хүний эрхийг хангадаг, хүндэлдэг энэ соёл байхгүй болсон. 2012 он хүртэл бол хөдөө дотоод эргийн яамны дэргэд хүний эрхийг ханх үндэсний хөтөлбөрийн ажлын албан гэж байсан. Энэ ажлын албаны ажил бол хүний эрхийн сургалтыг төрийн албан хаагчдад явуулдаг байсан. Хүний эрхийг хангаж хамгаалах ажлыг шаарддаг байсан. А энэ бол байхгүй болсон. За шалтгааны хувьд ярьж байгаа. За дээрэс нь энэ иргэдийн бид нар энэ нийгмийн харилцаанд оролцож байгаа. Тэр нийгмийн харилцаанд зохицуулж байгаа хэм хэмжээг бид нэр сурчлахгүй, иргэдтэйгээ бид нар ажиллахгүй байгаа нь бас нүүр дагавар юм болов гэж харж байгаа. Тэгэхээр цаашдаа бид нар соён гэрэлх ажлыг эрчимтэй хийх, иргэдтэйгээ бид нар ажилтдаг болох, иргэдэд бид нар гэгээрүүлэх, энэ хүний эрхийг хүндэтгдэг энэ соёлыг бий болгох гэдэр бол онцгойлон анхаарах ёстой гэж бол харж байгаа. За ингэснээр бол энэ зам тээврийн ослоор нас орж байгаа өөр байдлаар эндэж байгаа хүмүүс хүүхдүүдийн тоо бол багасна гэж харж байгаа. За нэр төвч хонд баярлаа. За одоо ачаа гişүү асуулт асууж өг хэлнэ. За эрхэм гişүүдийнхээ өнөөдрийн амгалан айлтгахяа.